За, сайн байцгаана уу? Тэмэхгүй. За, өнөөдрийн хичээл дээр гарны пав яаж авах вэ гэдэг талаар бид суралцах болно. За, эхнийх бугуй доошоо дарна. Доошоо дарахад алга болон шуу тэгшин бугуй доош буугаад тэгшин мэдээж хурмууд хамт чангалж өгнө. За, хоёр дахь хувилбар бол тохоо гадагшаа гаргах. Тохоо. Дараагийн гурав дахь хувилбар бол хоёр толгой мэдээж чангалахаар дээш гарна. Дөрөв дэх хувилбар бол гурван толгой хоёр талын гэсэн. За, эднийг нийлүүлээд хийвэл 1 2 1. За, мэдээж ингэж солбиж ийн гэсэн үг. За, энэ бүгдээрээ аян дээр хийж үзцгээе. За, баярлалаа. Өнөөдрийн хичээл дууслаа. UBI.